За, сайн байна уу? Өглөөний мэнд. За, өглөөний cardio г бол ер нь 7 хоногт 3-аас 4 удаа хийхийг бол ер нь боддог. Тэгээд яг хаа дулаарцсан байгаа болохоор энэ нэг үнэтэй цаг хугацааг ашиглаад агаарт яг модны дэргэд хүчил дөрөгч дундаа тий гэд хүрээлэн дээрээ хийдэг байгаа. Тэгээ зааланд бэлтгэл хийсэн бол бас үр дүнтэй л дээ, мэдээж багшийн дэргэд зааландаа бэлтгэл хийгээд үр дүнтэй. Тэгээ яг хаа манай монголчууд чинь 3 улирлын турш зааланд байчдаг хүмүүс болохоор яг хаа зуныхаа энэ дэлгэр цагт гадаа цэвэр агаарт бэлтгэл хийж бас үр дүнтэй, бодисын солилцоонд ч хэрэгтэй байх гэж би бодож байна. Эрүүл агаарт дасгал хөдөлгөөний хийвэл бидний эрүүл мэндэд илүү ач тустай болов уу гэж бодож байна. Тэгээд монгол хүмүүс маань одоо аль болох зуны дэлгэр цагаа ашиглаад эрүүл агаарт дасгал хөдөлгөөн хийж байгаарай гэж зөвлөмөөр байна. Тэгээ өглөөний дасгалын одоо хамгийн чухал зүйл нь гэвэл одоо зүрхний хэмийг баг багаар ингээд бид нар дээшлүүлж дасгалаа хийгээд, ингээд гоё ачаал өгөхгүйгээр багаас нь дээшлүүлж бэлтгэл хийдгээрээ өглөөний cardio ны одоо ач холбогдол нь юм болов уу гэж бодож байна. Тэгээд за, тэгээд миний хувьд гэх юм бол 2024 онд нийт хоёр тэмцээнд амжилттай сайхан оролцсон байна. Үүний хоёр дахь тэмцээн нь одоо Хятад улсад зохион байгуулагдсан Super Series гэдэг тэмцээн байгаа. Цуврал тэмцээн байгаа. За, энэхүү тэмцээнд одоо амжилттай оролцсноор би Pro Card-ын эзэн болж Super Series холбооны финалд дуудагдаж, 12 сар болох Макод болох тэмцээнд оролцохоор одоо бэлдэж байна. За, тэгээд тэмцээн уралдаанд бэлтгэхэд одоо тамирчин хүний хамгийн гол түнш болох уураг амин supplement байдаг. Тэгээд энэ жил би Nutrix брендийн Isofit уураг болон амино биса, Socialist гэх бүх бүтээгдэхүүнийг одоо хэрэглэж тэмцээнүүдэд амжилттай оролцсон байгаа. Опа. Юу заавал уух хэрэгтэй. Уураг бол яг тэмцээний өмнөх сар 21 хоног гэдэг. Үнэхээр амьд ордог. Яг лактоз агуулаагүй, глютен агуулаагүй. Ice уураг бол яг амьд ордог сайн. Заавал уух шаардлагатай. За, тэгээд Nutrix брендийг одоо бүрэн дүүрэн combo оор нь, комплексээр нь хэрэглэх болох нь шалтгаан гэвэл одоо 20 гаруй жилийн түүхтэй Америк улсын брэнд байдаг. За, тэгээд бодибилдинг фитнесийн одоо дэлхийн шилдэг тамирчдын одоо сонголт байж гэдгээр одоо надад маш их таалагдсан. Тэгээд юу нь бусад бүтээгдэхүүн болон Isofit уурган дээр ч гэсэн хэрэглэгчдийн сэтгэл маш их өндөр байдаг. Amazon сайтн дээр гэх юм бол одоо маш амттай уураг гэдгээр алдартай ч гэх юм уу, тийм байдлаараа надад маш их таалагдаж ирсэн. За, тэгээд ер нь бол энэ уурганы одоо стандарт нь айгүй тийм чанарын шаардлага хангасан стандартын дагуу байдаг болохоор бас миний хувьд одоо сэтгэл хангамжтай байдаг. Nutrix брэнд нь Америкийн үйлдвэрээсээ агаарын тээвэрлэлээр шууд бидний гар дээр ирдэг нь давуу тал юм аа. Миний амжилт Nutrix, эрүүл мэнд номер 1.